Бүртгүүлэх заавар. Харилцагч танд Sendman аппд бүртгүүлэх зааврыг хүргэж байна. Аппыг нээгээд бүртгүүлэх товчийг дарна. Иргэншлээ сонгоод үргэлжлүүлэх товчийг дарна. Өөрийн утасны дугаараар бүртгэлээ үүсгэнэ. Хэрэв та олон улсын дугаараар бүртгүүлэх бол улсын кодоо тохирох улсаараа сонгон бүртгүүлээрэй. Таны бүртгүүлсэн дугаарт ирэх таван оронтой баталгаажуулах кодыг оруулна. Имэйл хаягаа оруулж баталгаажуулаад шаардлагын дагуу нэвтрэх нууц үгээ үүсгэнэ. Үйлчилгээний нөхцөлтэй танилцаад зөвшөөрөх товчийг дарна. Ингэснээр таны бүртгэл амжилттай үүснэ. Аппын бүх үйлчилгээг авахын тулд та хувийн мэдээллээ баталгаажуулах шаардлагатай. Баталгаажуулах хэсэг дээр дарж зааврын дагуу мэдээллээ оруулсны дараа бид таны бүртгэлийг шалган баталгаажуулна. Баталгаажсны дараа та мөнгөн гуйвуулга хийх зэрэг Sendman-ийн бүх үйлчилгээг ашиглах боломжтой болно. Sendman мөнгөн гуйвуулгын гэрлийн хурдаар.